За дарахуу аймгийн газар нутгийн багтаач ашигт малтмлын нөөц зэхтэй түүнийг дагсан уул уурхан олон компаниуд үйл ажиллагаагаа явуулдаг. Тодорхойлбол ашиглалтын тусгай зөвшөөрөлтөө 87 аж ахуй нүгж байдаг. За хэдийн олонч ажлын байр нэмэгдүүлэлт орон нутгийн төсөв төвлөрүүлж байгаа татвар нь бага байдаг байна. За харин нэгдсэн зохион байгуулалтанд орж нийгмийн баталгаагаа хангуулж ажиллах нөхцөл боломж, аюулгүй ажиллагааг эрхэмлэгч бичил урагчид төв банкнда баялгаа тушааж төрлөх нутгийн ажлын байрыг нэмэгдүүлж байна гэдгийг онцолж байсан юм а. За учир нь аймгийн сэдр газ жаргал хариуцлагагүй ажиллаж байгаа уул уурхан эрхлэгчид болон бичил урагчдыг цаашид дэмжихгүй тухай албан бичгийг сумдын дарга нартай хургуулсан байна. Азаад угаас хоёр албан тоот ирсэн. За азаад угаас доошгүй албан тушаалтан бүх байгууллагын хэрэг байж байна. Үнэхээр мэдээлэл хангагддаг юм уу да? Энэ доошчдын шат чатны төрийн байгууллагууд яагаад энэ хүмүүсийн мэдээлэл энэ хүний мэдээлэл хангаагүй болоо гэдэг сэтгэл төрхөөр тийм албан тоот ирсэн. Эхнийх нь албан тоот нь болохоор бичил урагчдыг ажиллуулахгүй гэсэн гэж ирсэн. Яагаад гэвэл хоёр талд нь бичгийн ямар бичиг ирсэн гэхээр зэрэг бичил урхан зориултаар ашигласан газрыг зүү зөвхөстө ашиглаагүй нөхөн сэргээлт хийхгүй орхигдуулсан. Тийм учраас Шарын гол сумын байгаль орчны тэнцвэртэй байдлыг алдагдуулсан. Ийм утгатай бичиг ирсэн. Яагаад энэ бичгийг ямар үнэлгээ хийвээ? Бид нар өнөөдөр энд яагаад ирсэн? Хариуцлагатай байсан учраас ирсэн. Бид нар хариуцлагатай хуулийн өмнө ажиллаж байгаа учраас ирсэн. Бидний ганцхан ухтгийн юм шиг харагдав. Бид нар өргөний ганцхан усман дээр юм гарах гарахгүй мэдэрдэхгүй юм дээр үнэхээр бас тийм армад айлын өрхийг тийм ээ өрхийг нэг нүхэл армад өрхийн асуудал шийдэх гэж байна. Энийг манай төрийн байгууллагын хэлж өгөөч. Би шат чатныхаа дарамттай сайн зөвлөгөөс өмнө уулзсан, боцох байгаа би танаатай уулзсан, мэрэгчлийн алтын газрын дарагтай уулзсан, Батбаяр дарагтай уулзсан, Жавхлан дарагтай уулзсан. Бид нар бүхэл асуудлаа ярьсан. Сумын газрын дарагтай уулзсан. Яагаад юм бичиг өрч вэ? Яа юу болов? Та энэ цахианыхаа энэ алт бичгийн хариу явуулал та манай шүлэг хаш энэ ч ингэж ажиллаж хийдэг. Энэ нэг тавиад явуулал та гэсэн. Ер нь бол манай шарын гол сум дандаа хавч хөтмөл байдал байдаг. Бид нар 5 жилийн хугацаатаар авсан газар дээр нөхөн сэргээлтийн төлөвлөгөөний дагуу нөхөн сэргээлтийн төлөвлөгөө сумын цэг дарга сумын байгаль шинж чанарын байцагч баталж байгаа жил болов. Төлөвлөгөөнийхөө дагуу энэ ажлыг хийгээл явж байгаа. Бичлэг урхаа ашиглах хотоо юуалч 150 өдөр тогтоолч хүчин төгөлдөр байгаа өнөөдөр. Тэгэхээр одоо энэ засгийн газрынхаа энэ тогтоо 151 өдөр тогтоолыг барьж ажиллах юм уу? Засаг даргаийнхаа шийдвэрийг барьж ажиллах юм уу? Энийг таа бүгд маань хэлээд өгөөч. А энэ дүгнэлтээ ажлын хэсгээс гарсан тэр дүгнэлтээ аймгийн засаг даргад Батбаяр дарга та өөрөө биеэр уламжилж өгөөч. Ийм нэг санал байна. За бичил урагчт нь Монгол улсын засгийн газраас хөдөө орон нутагт ажлын байр бий болгох зорилго, Монгол улсын эрдэнцлийн санг арилжуулах байгаль өглөгийн тэнцвэртэй байдлыг хангах алтны хөтөлбөрийн хүрээнд эзэн холбогдогч үгүй, эвдэгдсэн талбад засгийн газрын 151-р тогтоолоор батлагдсан журмын хүрээнд орон нутгийн иргэд эвлэлт нэгдэж бичил урагч нөхөрлийг байгуулж эхэлсэн байна. За өнгөрсөн хугацаанд 19 нөхөрлөл ашигт малтмал газрын төсний газрын дүгнэлтээр баталгаажсан 148.1 га талбайг тусгай хэрэгцээнд авч 1510 иргэнийг ажлын байраар хангах ирсэн байна. За ингэхдээ тэд ажлынхаа эрүүл мэнд нийгэм даатгалд 126 сая төгрөг, усны төлбөрт 94 сая төгрөгийг төлсөн байна. Зөвхөн өнгөрсөн 3 жилийн хугацаанд 35.7 га талбайд нөхөн сэргээлт хийсэн, за үүнээс 448 га талбайд дүүцүүлэх нэг га талбайд биологийн нөхөн сэргээлтийг хийж үйлдэлгүй өгсөн байна. За бичил урагчлан газрын байлгаас олсон ашиг тэгш хүртээмжтэйгээр төр ховын хөвчлийн салбар бүрт дэмжлэг үзүүлсээр ирсэн байна. Тиймээс аймгийн сэдрэг албан бичгийн иргэн харж бичил урагчтай биечлэн уулзах хийсэн ажлыг нь газар дээр нь үзэл сонирхыг хүссэн юм а. Үйл ажиллагаа явуулахар одоо сумынхаа засаг даргатай одоо гэрээгээ байгуулж усны гэрээгээ бол байгаль орчин айлч өчний газртаа бол хийж ирсэн. За эдгээрээс бол үндсэндээ бол нэг 5-6 нөхрөлүүд бол үйл ажиллагаагаа явуулсан өнгөрсөн жилийн үед. За одоо өнөөдөр энэ зөвлөгөн дээр бол бас нөхрөлүүд өснийхээ хийсэн үйл ажиллагааны талаар бол бас танилцуулга зөвлөлүүдийг бол тавьж байна. За дээрэс нь бол нөхрөлүүдээс энэ ажлын хэсэг гаргаж одоо нөхрөлүүдийн үйл ажиллагаатай танилцсан гэрээгээр одоо хүлээж авсан талбаар дээр энэ жил дахин үйл ажиллагаа явуулах одоо энэ боломж уулзах хангаж өгөөч гэсэн юм бол хүсэлтийг бол гаргаж байгаа. Тэгэхээр бид бүхэн бол одоо энэ зөвлөгөөнөөс гарсан мэдээллийг бол засаглаад бол танилцуулна. За ингээд шаардлагатай гэж үзэх юм бол ажлын хэсэг бол газ дээр нь очиж ажиллахаар бол шийдвэрлэгдэн баха гэж байна. Энэ зөвлөгөөнөөс ер нь бол бичлэг урхаа эрхлэгчдийн болон хариуцлагагүй ажиллаж байгаа хүмүүсийг бол одоо ер нь аж ахуй нэгжүүдийг дэмжихгүй гэсэн юм манай аймгийн дарга хэллээ. Гэхдээ аймгийн даргатайгаа ороод бас уулзаад
нөхцөлөдөө танилцууллаа. Танилцуулсан хууль эрх зүйн орчин одоо бүрдчихсэн. Ажил нь хэвээ явж байгаа. Ер нь бичил ухаан энэ зориултаар авсан ашигт болтондоос гарсан дөнгөлт гарсан энэ талбай нь өөрөө 5 жилийн хугацаатай л байгаа. Энэ 5 жил нь угаасаа энэ 23 онд дуусж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ 23 онд одоо ингээд үе шаттайгаар нөхөн сэргээлтийн төлөвлөгөөний дагуу үйл ажиллагаа явуулж байгаа. Бичил ухааны хөтөлбөрийн үйл ажиллагаатай газар дээр нь өөр юм ирчих танилцахаар боллоо. А танилцаад энэ гаргасан шийдвэр дээр эргэж одоо харна байх гэдэгт бол итгэж байна. Бичил ухааны эрхлэгчдэг зөксөслөрт нэгдүгээр энэ хүнд цаг үед эдийн засгийн хямралтай үед нэгдүгээр эргэдэг нь ажиллах болно. Хоёрдугаар байгалийн нөхөн сэргээлтийн асуудал тэр чигтээ орхигдно. Мэдээж энэ асуудал ингээд яригдаад гэх юм бол энэ нөхөн сэргээлт бүр огт ажиллахгүй гэсэн шийдвэр гаргах юм бол нөхөн сэргээлтийн асуудлыг мэдээж аймгийн засаг даргын хамгийн газар ч юм уу аль газар мэдээж хариуцах болоод л энэ шийдвэрийг гаргах байх л та. Нөхөн сэргээлтийн аль бие ёсоор засаг даргын захирамжаар байгуулагдсан ажлын хэсэгт нөхөн сэргээлт яг одоо өөрөө үндсэн гэрээ хийсэн талбай нөхөн сэргээлтийг хийж хүлээлгэж өгөөд дээр нь дүйцэлх нөхөн сэргээлтийг энэ Шарын гол суманд ногоон байгууламж бий болголоо. Мөн 4.8 га газар биологийн нөхөн сэргээлтийг хүлээлгэж өглөө. Их мэтчлэн энэ яагаад энэ нөхөн сэргээлтийг бид зайлшгүй хийх ёстой вэ гэвэл нэгдүгээр хуулиас юу хуулиар хүлээсэн үүрэгтэй. Аа хоёрдугаарт гэрээнийхээ биелэлтийг бид нар хангаж ажиллах ёстой. Гуравдугаарт бид энэ нутагт ажиллаж амьдарч байгаа яг энэ орн нутгийн иргэдэж штэ. Тийм учраас үр хүүхдтэй одоо тэр орн нутгийнхаа малчтад тийм ээ одоо аль болох ээлтэй зөв орчин бид бүрдүүлж өгөх ёстой. Дархуул аймагт үйл ажиллагаагаа явуулж байгаа бичил урхаа нөхөрлүүд нь жил бүр төлөвлөгөөт болон төлөвлөгөөт бас мэрэгжлийн байгууллагын хамтарсан шалгалтуудад бүгдд нь хангалттай сайн үнэлгээг авч ирсэн гэн. Хамгийн сүүлийн жишээ нь 2021 оны 10 дугаар сард үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн ажлын албаны даргын баталсан удирдамжийн дагуу ирсэн шалгалтанд хууль журмын дагуу үйл ажиллагаагаа явуулж өгнө гэж дүгнэгдэжээ. За дашрамд бичил урхаа нөхөрлүүд нь эрүүлтгэж талбад ажилтдаггүй. За өмнө нь хуугдж баялгийг нь авч орхигдсон талбад орон нутгийн болон ашигт малтмал газрын тусгийн газрын дүмүүлтээр баталгаажсан талбад үйл ажиллагаагаа явуулдаг байна.